Өнөөдөр манай нийт төслийн хэмжээ нь 7 үндсэн гүйцэтгэгч компани 2000 гаруй ажилчид 120 техник механизмын хамтаар ажиллаж байна. Барилга угсралт эхнээсээ 9 давхрынхаа цутгалтуудыг авч гүйцэтгэсэн байна. А энэ нь бид нар төлөвлөгөөнийхөө 35% хүртэл ажилласан байна. А 2026 оны төлөвлөгөөгөөр бид нийт төслийн хэмжээнд 65% хүртэл хийх төлөвлөгөөтэй ажиллаж байна. А энэ төлөвлөгөөнийхөө дагуу 9-р давхруудынхаа цутгалтуудыг авсан, а мөн дотор өрөлгийн материал болон гадна фасадны материалууд буусан, эхнээсээ ажлууд нь эхлээд явж байна. Нийт төслийн хэмжээнд 113 блок төлөвлөгдсөнөөс 102 блокийн ажлыг эхэлчихсэн явж байна. Өнөөдөр СЭД төсөл дээр Багц 3-3 нутгийн буян групп компани 9 дугаар давхрынхаа бетон цутгалтыг авч байна. А барилга угсралтын ажил бол ер нь бол төлөвлөгөөнийхөө дагуу хэвийн явагдаж байгаа. Манайх бол яг энэ төсөл дээр нийтдээ 14 блок 9 давхар 71 айлын орон сууцыг барьж байгаа. Өнөөдрийн байдлаар бид нар 3 дахь блокийнхоо 9 давхрын цутгалтыг авч байна. Яг үндсэн каркас босолт бол 70 80% руугаа ороо явж байна. Мөн барилга дээр бол яг буцаан дүүргэлтийн ажлууд, зарим давхрын дулаалгын ажлууд бол бас мөн хийгдсэн байгаа. Тэгэхээр өнөөдөр энэ талбай дээр нийтдээ 300 гаруй хүний бүрэлдэхүүнтэйгээр хабын 14 хүний бүрэлдэхүүнтэйгээр маш том баг ажиллаж байна. Төлөвлөснөөрөө бол 2027 оны 3 дугаар улиралд багтаагаад үндсэн барилгуудаа улсын комисст хүлээлгэж өгнө гэж төлөвлөж байна.